Юу билээ? А тэр чинь Боролаш, боролаш. Инээд хөөр баяр баясгал я я я я я я элгийн явдал сургамж ухаарал я я я я я я амьдрал бүх багтаж гардаг кино юу билээ? Тэр чинь гайхалтай хөгжилтэй энэ бол Маралаш. Аавтайгаа хамт төрсөн өдрөө тэмдэглэх юмсан. Охиндоо төрсөн өдрийн мэнд хүргэе. Аав нь ажил ихтэй тул очиж амжихгүй. Хайртай шүү. Аав нь. Аав завгүй л байгаа юм байна л даа. Дараа л ирье да тий. Хүү яав? Миний охин. Та Солонгосоос ирсэн юм уу? Би Монголд байгаа юм уу? Үгүй би харин сая таны өгсөн энэ бамбаруушин дээр ингээд дарсан чинь та Аав. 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 Хэзээ ч чамаас. Хэн бэ? Та юм бэ хаа? Юу? Юу вэ? Хэн? Биш. Та хэн бэ хаа? Хүү яав? Танай аав чи Үгүй ээ миний охин. Чи энийг ингээ битгий байн байн дараад байл та. Хэрэгтэй үедээ дараа мэдэв үү? Ачуу. Манай соос үстэй байсан юм аа. Чи балаараад байгаа чи. За. Хүй намаа, юу барьсан? Наадах чинь юу юм? Хөөе. Гоё юм болсон. Юу юм? Энэ агааз энэ дээр дарахаар аав гарч ирээд байна. Аа, аав чинь гадаадад байгаа биз дээ. Харин тийм. Энэ дээр дарахаар гарч ирээд байгаа байхгүй юу? За, бид худлаа яриад. Нээрээ. За, номио минь үлгэрт итгэдэг нас чинь өнгөрсөн, зүгээр хичээлээ за. Би чамд нээрээ гээд байхад. За, тэгвэл харж ил та. Үгүй ээ. Одоо аав завгүй байгаа. Худлаа л юм шүү дээ. Нээрээ гээд байхад чинь би чамд харуулах юм уу? Манай төслийн гол хэрэгтэй юм бол хөрөнгө оруулалт. Oh my God! Би бүдээ, ба бүдээ. Моролаш цоо шинэ 6 дугаар бүлэг Зуслангийн Баян 2025 оны 10 дугаар сарын 21-ээс Univision, Sky Media, Look TV, DDish TV, Go Plus-аас хүлээн авч үзээрэй. Манай төслийн гол хэрэгтэй юм бол хөрөнгө оруулалт. Гэж чи яадаг хүүхэд вэ? Яг чухал хуралтай үед дуудчих юм. Би чамд нээрээ гэж хэлээ үсттэй. Хөөе. Чи нөгөө монитодоо бэлгээ олсон юм уу? Харин олоогүй. Йоо, яах вэ тэрийг? Хөөе. Анигийн дөө анадаа над бамбар шогшигдэх үү? Үгүй. Өө, анаа маргааш их шинийг аваад өгөө. Үгүй ээ. Бүр гоё. Биш. Бүр томыг аваад өгье. Тэгэх үү? Өгчих гээд штэ. 네, 맞아요. 그리고 사장님. 여보세요? 여보세요? Энэ юу болж байна? Энэ охин би чамд хэд хэлэх юм бэ? Аав нь ажилтай байна шүү дээ. Битгий наадахаа байн байн дараад байл даа. Ойлгож байна уу? Наадахаа биш хурдан дараадах. Surprise! Хүү яав? Та түр ирсэн юм уу? Үгүй ээ, аав нь бүр ирсэн. Одоо охиноо ганцаараа ингэж үлдээхгүй заа юу? За. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. За, хүслээ бодож байгаад лаг байлыг хэрэг. Хой хой хой. Хүслээ хайрын сайн бодож байгаад үлээн шүү. За. Эмээгийнхаа нүдэн дээр ганцхан хазчих л та гуйж бай. No. Емон. Би та нарт хэлжээсэн да. Манай зуслан хангастай гэж. Би дагнэ. Жинхэнэ аймшиг юм ч хөө. Ингээд байгаад ах юм уу? Аа. Ажмаа та сонссон уу? Амжилт. Үгүй би хэзээ ч зөвшөөрөхгүй. Ой. Ой, хөөс. Ад завшаан гэдэг юм чинь бол таалагдаад байна шүү. Гэнэтийн учрал гэдэг нь. Энийг чамд. Энэ нэг кино шиг санагдаад байгаа юм даа. Би бүдээ, ба бүдээ. Мурулааш цоо шинэ 6 дугаар бүлэг Зуслангийн паян 2025 оны 10 дугаар сарын 21-ээс Univision, Sky Media, Look TV, DDish TV, Go Plus-аас хүлээн авч үзээрэй.